This talk, Jesus, Embodiment of Love, was given by Sri Sri Ravi Shankar on August 8, 1996 in Santa Monica, California. Есүс хайрын биелэл. Бэрхийн гигантын Шри Рави Shankar. Jesus and love is synonymous. Есүс хайр хоёр нэг If you say утгатай. love, you need not say Хэрвээ Jesus. та хайр гэж хэлж байгаа бол давхар Есүс гэж хэлэх хэрэггүй. If you say Jesus, that means love. Та Есүс гэж хэлж байгаа бол тэр чинь хайр гэсэн үг. Jesus said once, if you call Есүс нэг удаа хэлсэн байдаг. God in my name, if Та you Бурхныг миний нэрээр дуудвал ask God in my name, whatever you shall ask shall be given. та миний нэрээр Бурхнаас юу ч хүссэн таны хүссэн бүхэн чинь биелнэ гэсэн. For God is love. Хайр бол Бурхан. Such a complete expression of love Хайрын бүрэн илэрхийлэл. find in Jesus. Та хайрын бүрэн илэрхийллийг Есүсээс олно. Whatever little glimpses you may get here and there, Та хаа нэгтээ энд тэнд нэг ялбаа төдий олсон, мэдэрсэн бүхэн indicates that fullness, that ultimate тэр бүхэн чинь тэр бүрэн дүүрэнг илэрхийлж байгаа юм. expression of the inexpressible. Илэрхийлэхийн аргагүй зүйлийг туйлд нь хүртэл, чинээнд нь тултал илэрхийлсэн гэсэн үг. That life is striving to express throughout the time. Бүхэл цаг хугацааны турш түүнийг л илэрхийлэх гэж амьдрал хөгжиж байдаг. Цэцгэлж байдаг. Love goes with courage. Хайр амьдрал зориг зүрхтэй хамт байдаг. Look at the courage of Jesus. Есүсийн зориг зүрхийг харал та. He completely overthrows the common concept in people. The Бүх хүний тэр нийтлэг хандлагыг, нийтлэг ойлголтыг тэр чигээр нь ялсан. strong will inherit the earth. He Бүхэн turned хүчрхэг хүмүүст л энэ хорвоо ертөнц өвлөгддгөө гэсэн тэр нийтлэг итгэл үнэмшлийг ялсан. it around. The meek shall inherit the earth. Харин даруй төлөв энгийн хүмүүст энэ хорвоо ертөнц өвлөгддгөө гэсэн. Meek shall inherit the heaven. Тэр даруй төлөв энгийн хүмүүс ч деваажинг өвлөнө. For love makes you meek. Хайр таныг даруй төлөв энгийн болгодог. However strong you are when you are in love, you are the weakest. Та хичнээн хүчрхэг байсан ч гэсэн та хайранд байх үедээ даруй төлөв байдаг. Yet love is the strongest force Тэгсэн хэрнээ хайр энэ амьдралын хамгийн агуу хүч байдаг. in the universe. Энэ хорвоо ертөнцийн хамгийн агуу хүч нь And байдаг. yet it makes you meek, Тэгсэн хэрнээ таныг хамгийн игэл даруй болгодог. makes you weak. Таныг сул дорой болгодог, эмзэг болгодог. Even a macho man will cry when he is in love. Хамгийн шийдэмгийн хатуу чанга эр хүртэл хайранд уйлдаг. Macho, is it? Macho man. Тэр шийдэмгийн хатуу чанга хүн ч гэсэн Will be like a mouse Яг хулган behind шиг someone whom he болчих. loves very much. тэр хайртай хүнийхээ өмнө хулган мэтэл болчдөг. Love makes you weak, but brings you the kingdom of heaven. Хайр таныг сул дорой эмзэг болгодогч хаант улсыг танд өгдөг. Деваажингийн хаант улсыг танд өгдөг. Jesus says, love each other Есүс бие биенээ хайрл гэж хэлсэн. as much as I love you. Яг би таныг хайрладаг шиг та нар нэг нэгнээ хайрлаарай гэсэн. It was impossible for someone to recognize Хин нэгэн энийг яг таньж мэдхэд үнэхээр хэцүү, боломжгүй мэд. not recognize the love Jesus was.
Есүсийг хайр байсан гэдгийг мэдэхгүй байхын аргагүй. Есүс бол тэр чигээрээ хайр байсан. Since love makes you weak, Хайр таныг сул дорой эмзэг болгодог учраас it also is scary. энэ баг зэргийн айдас төрүүлдэг. Among thousands, just a few followed him. Мянган хүнээс цөөхөн хэдэн л түүнийг дагсан. Many heard, Маш олон хүн түүний тухай сонссон. but just a few came. Гэвч цөөхөн хэдэн л түүн дээр ирсэн. So he says the gate is wide. Тийм учраас л Есүс энэ үүд бол маш өргөн үүд гэж хэлсэн. Very few shall pass through the narrow. Зөвхөн цөөхөн хэдэн л энэ нарийн замаар өнгөрч чадна гэсэн. Many will come and hear, but a few Маш олон хүн ирээд сонсно. will understand. Гэвч цөөхөн хэдэн л үнэндээ ойлгодог. Even after showing all those miracles, Тэр бүх гайхамшигыг үзүүлсээр байтал тэр бүхний дараа хүртэл only a few, handful of people, цөөхөн 12, хэдхэн хүн 13, 12 30-аад орчим хүн л really could recognize and follow Jesus. үнэхэрийн Иесусыг ойлгож түүнийг дагсан. They were not high intellectuals. Тэдгээр хүмүүс туйлын ухаантай хүмүүс байгаагүй. Үнэхэрийн тийм дээд ухаантай ухаарлалтай хүмүүс байгаагүй. Simple, innocent people. Зүгээр л эгэл жирийн гинэн хонгор тийм л хүмүүс байсан. When Jesus said, "Kingdom of heaven is within you," Дэважингийн хаант улс таны дотор байна гэж Иесусыг хэлэхэд they would not understand. They said, "Which тэр хүмүүс ойлгоогүй. side of God you will be sitting, the right or left?" Бурхан таны дотор байгаа юм уу? Баруун тал чинь уу, зүүн тал чинь уу гэл. Once you go inside, there is no right or left. Та нэгэнд дотооддоо орсон хойнот нь тэнд баруун зүүн гэж байхгүй. There is no front or back. Урд хойнч гэж байхгүй. They were not very intelligent Тэдгээр people. They хүмүүс тийм их ухаантай хүмүүс байгаагүй. were more innocent, Гэтэ simple people. эгэл гинэн хонгор тийм л хүмүүс байсан. He Эгэл had to жирийн tell хүмүүс parables байсан. in many ways and has to repeat it. Тийм учраас Иесус тэр олон сургаалт үлгэрийг маш олон талаас нь давтан дахин хэлдэг байсан. Тэдгээр хүмүүст ойлгуулахын тулд Make them understand a little баг more. ч гэсэн улам илүүг ойлгуулахын тулд That тэгж much of хэлдэг байсан. patience and compassion Тэр их тэсвэр хатуужил, тэр их инрэл нэгүүлсэл can only come out of зөвхөн love. хайраас л үүдэх боломжтой. Do you see what I'm saying? Ойлгож байна уу миний хэлж байгааг? I have come to put man against man, Би father энд хоёр хүний нэг нь нөгөөгийнхэн эсрэг, эцгийг хүүгийнхэн эсрэг against son, байлгах гэж ирсэн. daughter against mother. Охиныг ээжийнхэн эсрэг болгох гэж ирсэн гэж хэлсэн. He has said these words. Есүс эдгээр үгнүүдийг хэлсэн. Very few have really understood what it means. Гэвч энэний яг жинхэнэ утгыг үнэхээр цөөхөн хүн л ойлгосон. Whom you think is your friend is really not your friend. Та өөрийнхөө найз гэж бодож байгаа хүн чинь үнэндээ таны найз биш. They make your faith in the matter strong. Тэр найз гэж бодож байгаа хүмүүст нь таныг ямар нэг материат итгэх итгэлийг чинь улам батжуулдаг. And spiritless. Харин тэр альва сүнсэнд итгэх итгэлийг чинь бууруулсан хэрнээ ямар нэг материат итгэх итгэлийг чинь нэмэгдүүлж идэг. I have come to put one against each other. Би хүмүүсийг хооронд нь эсрэгцүүлэх гэж ирсэн. I've come to put fire, not Би make энд галдах гэж, гал асаах гэж ирсэн. peace. Түнс амар амгалан авчрах гэж He ирээгүй. had to say this. Эдгээр өгнүүдийг Иесус хэлэх хэрэгтэй байсан. He has seen the depth of slumber. Учир нь тэдгээр хүмүүс бүр гүн нойронд унтсан байгааг Иесус олж харсан учраас.
You know, when you talk something nice, peaceful, Та ямар нэг тийм сайн сайхан тийм амар тайван зүйлийн талаар ярихад you will go to sleep. хүмүүс ингээ нойрон хүрээд унтчихдаг There мэдхүү. is something sensational. People wake up and Тэгээ hear. ямар нэг тийм дуйлантай шуугантай ярихаар хүмүүс ингээд сэрээд ингээд илүү сонирхож сонсдог. Newspapers are filled with such stories. Тийм учраас л сонин хэвлэлээр дүрэн тийм л түүхүүд байдаг шүү дээ. This is human mind. Эн чинь хүний л сэтгэл. And Jesus had made all efforts for one to cross the mind. Тийм учраас Есүс тэдгэр хүмүүсийг тэр сэтгэлээ давж туулахад нь тус болох бүх зүйлийг хийсэн. Бүх хичээл зүтгэлийг гаргасан. And get into the soul, the spirit. Тэр өөрийн сүнсэнд хүрэх, түнд нь туслах бүхий л зүйлийг хийсэн. The source of life. Амьдралын их усүрт хүрэхэд нь You break through the limited relating yourself with something or somebody. та өөрийгөө хэн нэгэн ямар нэг зүйл гэсэн тэр хязгаарлагдмал тэр харилцаа холбооноосоо таныг гараад түүнийгээ эвдээд Or identities өөрийнхөө тэр тодорхойлолтоос халиад and recognize your divinity within you. тэр тэнгэрлэг таны дотор байгаа гэдгийг ойлгоход чинь таныг хүрэхэд тусалсан. That you are much more than just a human. Та зүгээр нэг хүнээс хамаагүй илүү. You are part of the divine. Та бол тэнгэрлэгийн нэг хэсэг. And you inherit the kingdom. Тэгээ та тэр хаант улсыг өвүүлж авна. And that is right here, right within you. Тэгээ тэр нь яг таны дотор, яг одоо энд байна. Somebody has said it was better Judas has not born at all. Зарим хүмүүс нь Жудас төрөөгүй байсан бол дээр байсан гэж Better хэлдэг. for him he was not Тэр born. Жудасын хувьд өөрт нь төрөөгүй байсан нь дээр байсан гэдэг. Those words are not coming out of anger or frustration. Энэ үг уураас юм уу эсвэл сэтгэл гутралаас Times you also say ирээгүй. Бид нэр бас яг тиймэрхүү үедээ эдгээр үгнүүдийг хэлдэг when you штеп. don't like somebody, it's better Та he was хин not нэгэнд ингээ маш дургу байгаа үедээ born. энэ өстө төрөөгүй байсан ч болоосоо гэж хэлдэг. When you hate somebody, Та хин нэг same words үзэн come ядчих out of үедээ you, right? яг тэр сэтгэлээс чинь энэ үгнүүд гардаг тийм үү? I wish they were never there. Эднэр энд байхгүйсэн ч болоосоо. Born. Эднэр төрөөгүйч байсан болоосоо гэл. But here he is saying, Judas, I wish he was never born. Энд Есүс юу гэж Есүс тэр Жудаг төрөөгүй байсан болоосоо гэж He хэлэхдээ could feel the pain. тэр Жудасын зовлон шаналлыг мэдэрсэн учраас тэгж хэлсэн. That Judas was undergoing. Тэр Жудасын туулж мэдэрж байгаа тэр бүхнийг өөрөө мэдэрсэн учраас. Judas played the role that he was ordained to play. Жудас өөрийн гүйцэтгэх ёстой үүргийг л гүйцэтгсэн. He had no choice. Түнд сонголт байгаагүй. And Jesus could feel that pain, Тэгээ Есүс тэр зовлон шаналлыг нь мэдэрч чадсан. that suffering that Judas was undergoing. Жудагийн туулж мэдэрж байгаа тэр зовлонг мэдэрсэн. And his compassion for him was so great. His love Тэгээд түүнийг өрөвдөх энерги сэтгэл нь маш их байсан. for him was so great. I wish he was not born. Тийм болохоор би тэрийг төрөөгүй байсан ч болоосоо гэж хүсэж байна гэж хэлсэн. This is the height of love. Энэ бол хайрын оргил. At one point, the end, Jesus says, Нэг талаасаа I am Есүс not yet one with my Father, юу but гэж хэлдэг гэхээр би Аавтайгаа нэг биш. go and tell them that I am one with my Father. Гэхдээ та нар бусад хүмүүст намайг Аавтайгаа нэгдмэл гэж хэлээрэ гэж хэлдэг. Scholars would wonder, why would Jesus tell such a lie? Тэгэд эрдэмтэд гайхдаг шүү дээ. Есүс яагаад ингэж худлаа ярьсан бол?
he's telling his close disciple, I am not yet one with my Father. But Тэр өөрийн хамгийн дотны шавьдаа би аавтайгаа нэгдмэл биш, нэг биш. you go and tell the world that I am one with my Father. Гэхдээ чи бусдад намайг аавтайгаа нэг гэж хэлээрэй гэдэг. Me and my Father are one. Аав бид хоёр нэг. That last moment Тэр сүүлийн мөчөд when he said, forgive them, for they don't know what they are doing. тэднийг уучлаач, тэд нар юу хийж байгаагаа мэдэхгүй байна. Or when he Эсвэл said, oh my God, my Father, have you forsaken me? Бурхан минь, эцэг минь та намайг орхичихсан юм уу гэж хэлдэг. That one idea at the last thought that Тэр сүүлийн бодол нь God has forsaken me Бурхан намайг орхижээ гэсэн тэр сүүлийн бодол kept the distance between me and my Father. тэр бодол нь тэр аав бит хоёрын хооронд зай байгаа гэдгийг хадгалж байгаа юм. Тэр зайг нь хадгалж байгаа юм. So Jesus said, I am not yet one with my Father. Тийм учраас Есүс би аавтайгаа хараахан нэгдээгүй, нэг биш. I am at the doorstep of the house. Би гэрийн босгон дээр байна гэж хэлдэг. But you tell the world I am already at home. Гэхдээ та нар бусад хүмүүс намайг аль хэдийнэ гэртээ хүрсэн л гэж хэлж байгаарай. I am at the doorstep to welcome all those who want to come home. Би гэрийн босгон дээр байгаа юм. Тэгж байж миний араас ирэх тэр бүх хүнийг би хүлээж авна гэдэг. Someone is at home, it's much easier Хин нэгэн гэрт байгаа бол тэр нь маш хялбархан. for themselves, But when it's time Тэдний хувьд гэртээ байх нь амархан. at the doorstep, he's waiting for the others. Гэхдээ Иесус босгон дээр байгаа. Бусдыг хүлээж байгаа юм. Waiting in the rain, in the snow, in the storm, Шуурхтайд ч, цастайд ч, бороотойд in ч, the sun. нартайд ч That can only happen when there is so much love, so much compassion. маш их инрэл нэгүсэл хайр байгаа үед л ийм байдлыг гаргах боломжтой. Practically, he is at home Үнэндээ бол тэр гэртээ байсан. for the whole world. If people think Jesus is not home, nobody would follow him. Nobody would even listen to what he has to say. Practically, he is at home Үнэндээ тэр гэртээ байсан. for the whole world. If people think Jesus is not home, nobody would follow him. Хүмүүс Есүсийг гэртээ байхгүй гэж бодож байгаа бол хинч түүнийг дагахгүй байх байсан. Nobody would even listen to Хинч what түүнийг сонсохгүй. he has to say. Тийм учраас л тэр тэгж хэлэх хэрэгтэй байсан. But he is at the doorstep, Би босгон дээр not for байна. his sake, Өөрийнхөө for the тусын sake тулд those биш. who are arriving home. Түүний араас гэртээ харих хүмүүсийн тусын тулд тэр босгон дээр байсан. Bodhisattva had once said, Бодисатва бас нэг удаа хэлсэн байдаг. at the door of the heaven Би Деважингийн хаалган дээр байна. till all the people go in. I'll be the last one to enter the heaven. Бүх хүнийг орж дуусгаад би хамгийн сүүлд араас нь орно гэж хэлдэг. I'll wait at the doorstep, Би босгон дээр зогсоод хүлээх болно. same thing with Jesus. Яг Иесустэй адилхан ингэж хэлсэн. I and my Father are one. Say this to people. Аав бит хоёр нэг. Энийг бусдад хэлээрэй. See what I'm saying? Багшилжааг ойлгож байна уу? Bible has many contradictions. Библиэд маш их At one зөрчилдөөнтэй place утгууд says, байдаг. I have come to make the life abundant. Нэг талаас юу гэдэг вэ гэхээр би энэ амьдралыг элбэг хангалуун болгох гэж энд ирсэн гэдэг. Come to nourish the life. Би энэ Another амьдралыг тэтгэх гэж энд ирсэн гэдэг. Тэгсэн хэрнээ place says, I have өөр come to нэгэн put the газар fire on. би гал асаах гэж ирсэн гэдэг.
These contradictions reveal the truth, reveal Энэ зөрчилдөөн нь үннийг илчилдэг. the innermost mystery of life. Амьдралын дотоод гүн нууцыг илчилдэг. Of creation. Оршихуйн нууцыг илчилдэг. For that one has to be born twice. Ингэхийн тулд хэн нэгэн 2 удаа төрөх ёстой. Born again. Дахин төрөх ёстой. Born out of the spirit. Сүнснээс төрнө. You call it spirit or say prana, it is the same. Та сүнсч гэсэн, пранч гэсэн энэ ч адилхан.